Санаа зоволтгүй тэгсэн ч би биеийн тамиртай сайн байгаагүй. Ашгүй энд цөөхөн хүүхэд байна. Уламжлалт сэрийн байгаа. Марафон дээр гүйхгүй чийлэхгүй. Галын жоохон хэвтүүлээд тах шиг байна. Чисто ушаа. Good morning. Good morning. Нэг сургууль ирсэн эрхсийг хөлбөмбөгийн хэлэх гээд байж байна. Нэг гэрээс нэг 30 минут алхаад л орчтой юм байна. Өнөөдөр гадаа гоё юм. Гадаа тоглолт юм уу, заалан тоглолт юм уу мэдэхгүй. Анх удаа л ирж байна. Тэгээд хүүхдүүд хөөрхөн ирцгээгээд л байж байна. Эрхсийн сургуультай адилхан академи юм байна энэ сургууль. Хагас бүтэн сайн өдрөө юу яачтай юм шиг байна. Талбайгаа түрээслүүлчихдэг юм шиг байна. Яг хуу дулаахан болчихсон болохоор мэдэхгүй байна. Өмнө нь би эрхсийг явуулдаг байхад нөгөө хүйтэн байсан болохоор заалан дотор байсан. Одоо дулаахан болохоор яадаг юм бол? Энэ сургуулийн өөрсдийн гэсэн биеийн тамирын хувцастай. Энэ сургуулийн биеийн тамирын хувцас нь ногоон юм байна. Эрхсийн болохоор цэнхэр. Тэд нар чинь өөрсдийн гэсэн лого могоо юм юмтай. Тийм хичээлийн костюм костюм өмсөлдөг. Гоё л сургууль байна. За тэгээд 7 хоног болгон эрхсийг нэг юу болгоод. Тийм, өөрсдөө яана л гэж байхгүй л юм байна. Ийм юм л ингэж хүчээр явахгүй бол хүчээр дугуйлан мугуулан л явуулахгүй бол өөрсдөө зан юм алдна гэж хэцүү юм байна. Харин ядаж нэг жоохон алхуулаад байгаа. Энэ академинууд ер нь их гоё санагдаад байгаа. Бид нарыг бага байхад ингээд нэг юм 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 дээр ингээд сайхан хийгээд өчтдөг байсан бол сурах л байсан байх даа тий гэхгүй. Нэг хотлоо. Манай сургууль бол гоё байсан юу гэх. Тийм, танай сургууль гоё байсан. Монгол сургуулиуд ч юм яаш. Физик мизик юм уу? Тамир мамир тэр тэгэл гурван анги гурвуулаа ороод битүү гүйж байгаа л хөлс баасан талтай агарч болтмот. Монгол сургуулиуд муу байсан. Та нар сургууль шиг гоё өөрсдөө заалмалтай нэг анги банги орохгүй шүү дээ. Үнээр заалгүй гэсэн тий. Сүүлд хувийн сургуулиар заалгүй болчихсон. Заалтай сургууль даанч нөө нэгэн заалтай тэр зааланд аймар олон ангиуд хүүхдүүд 7 дугаар ангийн 3 анги манги цуг орчдөг гэсэн. Тэгэхээр ингээд тоглох зай байхгүй. Тэгэл сүүлийн нэг 15 минут санаа зоволтгүй тэгсэн ч би биеийн тамиртай сайн байгаагүй. Манай сургууль хоёр заалтай байлаа гээд би нэг сайн байсан байгаад байх юм бол байхгүй. Ашгүй ашгүй. Тайвширчлаа. Муухай тий. За тэгээд хэсэг яагаад бичээнэ. За. Миний хүүхэд хувцас өмсөө бэлэн болчихсон. Өчигдөр авсан гутлаа өмссөн. Тоглоход бэлэн үү? Бэлэн. Бэлэн. Зэ. Андаа хүүхдээ харахгүй бол намайг харсан уу? Би сая тэгсэн штэ гээд ирдэг штэ. Тэгээ бас өөр яадаг гэлээ. Гялс гүйж ирээл усных нь ус. Усыг бэлдээ тавьчих. Тэгээ харахгүй бол наадах чинь би сая тийм тэгсэн, би сая ингэсэн. Аллаа. Би аллаа штэ гэл ирдэг. Тэгээд ирснийх хүүхдээ харъя да баялаа. Тэгээ да. Тийм л. Ашгүй энд цөөхөн хүүхэд байна. Өмнө нь явдаг байсан айгүй олон хүүхэд байгаад байдаг байсан. Тэгээ ингээд цөөхөн байх тусмаа тулж ажиллаад айгүй олон багш биш үү тий? Тийм ээ. Тэгэхээр чи бараг нэг хүүхэд дээр нэг багш тулаад байгаа юм шиг. Бараг л тийм. Nice. Бас гарцсан. Мика гац минийхэн. Оо. 15 минут гүйсэн. Тэнтэй талаа болоо ас гарцсан. Би ингээд 0 ормоор байгаа шүү дээ. Тэгээ 0 орвоо. Яасан бэ гэсэн чинь. Тэг ингээд 0 мань байгаа. Тэгээ нөгөө уламжлалт сэрийн байгаа. Хамгийн сонирхолтой зүйл нь юу байсан гэхэд энэ биш. Энэ цоожгүй. Тэгээ одоо би энд суун заяа. Энд суун. Тэгээ хаалга ороод тэр хүн яах би ганцаараа явж байгаад баамар байж тэгэхгүй. Манай Монгол байсан бол нэг юм хөл мөлөөр ингэж жагаад ингэж ингээд гар хүрэх хэмжээнд байдаг шүү дээ. Энэ бол үнэхээр арай л хол байна. Тэгэхээр ганцаараа 0 орж болохгүй гэсэн үг. Явъя, явж харжгүй. Өчигдөр гүйгээгүй өнөөдөр гүймээр байна. Гадаа гоё байна. Өнөөдөр Лондон марафон болж байгаа. Тэгээд бид гурав очъё гэсэн чинь одоо 12 өнгөрч байгаа. Тэгээд нэг өнгөрөөгөөд очих байх. Тэгэхээр ер нь тэгэл бараг дуусах тал руугаа хандж байгаа. Тэгэхээр тэгээ за ашиг ашиг. Тэгж байгаа л өөрсдөө гүйе гэж бодвол яаж. Чи гүйх юм уу? Өөрсдөө гэж мэгээ. Чи Лондон марафон дээр гүйхгүй хаа тий. Би марафон дээр гүйхгүй чи хэлэхгүй. Би 10 к тэгэл гэж. Чи тэгэхдээ ирэх жил намайг марафонд гүйлгэх чи яаж 21. Ноцлохгүй. Хоёр нэг ч бас л ноцлохоор сайхан юм байл шүү дээ. 10-аа л гүйж барьж идэх юм уу? 10 гүйвэл 20 гүй 21 гүйнэ гэж чинь надад хэлж ирсэн да. Би чинь чамайг ингэж яаж байгаа байхгүй юу? Хурцалж байгаа юм. Хурцалж дэмжиж байгаа байхгүй юу? Гэхдээ ер нь ингээд яг нэг холын гүйлтэд яг нэг 10 15 гэнгүүт эхний яг нэг 7 гүйгээд л ирэнгүүт яг ингээд 7-оос цаашаа яг ингээд биеийнхэн фатыг шатааж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Яг нэг юм гэрте орчмоор юм шиг санагддаг. Яг тэрнээс цаашаагаа хугацаанд л яг ингээд body fat алддаг юм шиг бэлээ гэж би бодож байгаа. Тэгээд л үр дүн нь би одоо харал та 2 жилийн өмнөөс 20 кг орчоол байж байна. <laughs> Манай хүүхд дуусчихлаа. Цаг боллоо. Аавд нь хэр таалагдчих. Хөөрхөн байна уу? Манай хүүхд бас өмнөхийг одоо хамаагүй сайжирсан байна. Тэгээ энэ төвшний хүүхдүүд нь бас адилхан нэг аймар мундаг хүүхд байхгүй байна. Тэгээд ер нь нөгөө багш нар нь бас олуулаа болохоор айгүй хөөрхөн хөөрхөн юмнууд хийлгэж чинь сонирхолтой бага зэрэг тоглуулаад техник юмнуудаасаа тийм шалан жоохон хатуу юм байна. Сэмтэрхүү юм байна. Тэгээд ер нь харууд айгүй эвсэлтэй байна. Таталцсан тэгнэ. Энэ хуурай подволк өмсүүлэх гээд авчирлаа. Байгаа. Манай нөгөө пүзтэй Подволкийг нь сольчиход болчих уу яах вэ? Тэгээ тэгээ. Подволкийг нь сольч. Одоо бараг гадаа халуун болчихсон байгаа биз. Тийм байна. Энэ югаараа ячих. Над подволкоор толгоогоос гарчиж байгаа. Бид гурав гүйх гэж байна. Энэ охиныг бараг анх удаага юу? Энэ жилдээ бол анх удаага чирж гаргаж ирлээ. Жилд нэг гарч ирдэг. Жилд нэг гарч ирж байгаа ч гүйдэг юм байгаа юм. За, Лондон марафон очиж үзэж байгаа яшиг гэдэг. Ядаж өөрсдөө Ядаж өөрсдөө гүйж байгааг үзэхээр өөрсдөө. А өнөөдөр марафон юм уу? Лондон Өнөөдөр Лондон марафон. Зя хүүхдээ хөл бөмбөгт явуулчихсан өөрсдөө гүйцэн. Одоо гүйж дууссан юм чи. Би ер нь ингэж идэх гэж л гүйдэг гэхгүй. <laughs> Энэ маань жоохон яагаад тах юм те? Би галыг жоохон хэвтүүлээд тах шиг байна. Чисто уушуур. Ер нь аймар хурдан хоол, нэг аймар явдал ажиллагаа нэг ихтэй биш. Юу гэмээр юм те. Махаа татахгүй байгаа болохоор л. Тийм. Тэр булан гурилаа зуурчдаг. Энэ. Минийх нь гоё шаргалтуулж хайрдаг. Яагаад борлуулж хайраад байна. За яасан гэнэ? Би хайрдаг, хулан гурилаа зуурдаг, би махаа амталдаг. Яаж яах вэ? Хушвараа салаттайгаа иддэг байгаа. Тэгээд хуушуур амт нь бол гоё болсон байх. Царай нь жоохон муухай болчихж байгаа. Гэхдээ гайгүй. Цоо яагаад чи хуушууртай нис салат нэг зохицдоггүй. Тэгсэн хэрнээ лувангийн салат энэ байцааны салат гэх юм уу шинэ ногооны салат их зохицоод иддэг. Тэгээ ер нь бол тэгж иддэг. Тэгээ одоо тэгээд гүйсэн хүн яах вэ те? Гүйсэн юм чи идье да. Тэгээ бид гурав өнгөрсөн 7 хоногт юу яагаад? Жеки Чаны God of Armor бурхны юу ч билээ. Тийм кино үзээ тэгээ хоёрдугаар анги Үзэх гэж үзэх гэж байна. Хачуу. 0 орсон. Бид гурав нөгөө нэг David Attenborough-гийн юу үзээд Our Planet үзэж байгаа л тэгээд ер нь дуусгаагүй байгаа. Ер нь 7 хоног болгон хамт нэг юм үзэцгээе гээд тэгээд тэрийг айгүй хөөрхөн байгалийн түүхийн юу гэх юм байгалийн талаар Байгалийн талаар баримтат кино. Айгүй гоё. За. За. За сайхан хооллоорой. Bye. Bye. Room service. Room service.